Сайн байна уу? Өнөөдөр Tinder хаб дээр төрийн тендер гэсэн зэсийг хэрхэн ашиглах талаар зааварчилгаа өгье. За энэ бичлэгэндээ хэдүүлээ төрийн тендер, харах, шүүх, хуваарлах болон зардлын тооцоол маягт бэлтгэлийн талаар зааварчилгаа өгөх болно. За энэ төрийн тендер гэсэн хэсэг дотор болохоор Tinder.gov дээр ерөнхийдөө зарлагдсан бүх тендерүүд мань орж ирж байгаа. За та эндээс баган тохируулах гэсэн хэсэгтэр одоо өөрийнхөө шүүлтүүрийг өөрийн хэрэгцээнд тохируулан нэмээд тендерийн дугаар тэгээд эсвэл тендерийн төлбөрөөр нь ингээд шүүж харах боломжтой. За босод шүүлтүүрийн та хажууд жишин дэлгэцээ гүйлгээд ингээд харах боломжтой байгаа. За дараагийнх нь хэсэг болохоор та сонирхож байгаа тендерээ ажилтнанд хуваарлах байгаа. За энэ баруун хэсэгт нь хуваарлах гэсэн товч байгаа. Хариуцагч дээр нь та өөрийгөө эсвэл байгууллагынхаа аль нэг ажилтнанд хуваарлах боломжтой. За ингээд хуваарлаад энэ дээр нь ямар нэгэн тэмдэглэл бичих боломжтой. Ингээ хадгалах дарснаар хуваарлагдсан хүнд нь имэйлээр мэдээлэл очих байгаа. За энэ сонирхож байгаа тендер нь болохоор хуваарлагдсан тендер гэсэн зэсний доор чагсаатал байдлаар ингээд гарч ирнэ. За та сая хуваарлсан тендер дээрээ дараад энэ дээр маань тендерийн шаардлага гэж байгаа. Тендерийн шаардлага гэдэг хэсгээр одоо манай Tinder хаб системийн AI маань ажиллаад та эндээс ер нь эхний байдлаар одоо манай байгууллага энд оролцохгүй юу эхний байдлаар ингээд харах шаардлагатай ингээд харах боломжтой гэсэн үг юм. За дараагийн хэсэг болох барааны жагсаал гэсэн хэсгийн талаар ярилцъя. За энэ хэсэг дээр мөн та шүүлтүүрийн хэсгийг ашиглах боломжтой. За хэрэв тухайн тендер нь барааны жагсаалтай тендер байх юм бол та AI-аар үүсгүүлэх гэсэн дээр дарах юм бол одоо барааны жагсаалтууд нь ингээд гарч ирэх байгаа. За дараагийн хэсэг болох зардлын тооцооллын талаар тайлбар өгье. За та баруун дээд товчонд нь дараад засах товчийг дарснаар ерөнхийдөө ингээд мөнгөнд үнэ мэдээлэл оруулах боломжтой. За зардлын тооцоол хэсэг нь яадаг вэ гэхээр одоо тухайн байгууллага энэ тендерт оролцсноор ашигтай юу, хэдэн үеийн ашиг гарч ирэх вэ гэдгийг та ерөнхий байдлаар ингээд харж болно. Зээл болон зардлууд дээр үндэслээд шууд ашигын маржийг тодорхойлоод өгдөг хэсэг байгаа. За дараагийн хэсэг болох маягт бэлтгэлийн талаар ярилцъя. За маягт бэлтгэл хэсэг дээр маань ерөнхийдөө төрийн тендерийн бичиг баримтыг манай системийн маань AI уншаад ямар маягт бэлтгэл шаардлагатай байгааг ингээд гаргаад ирж байгаа гэсэн үг юм. За хамгийн түрүүнд та байгууллага зэсний мэдээллийг бүрэн зөв бөглөсөн байх шаардлагатай. Хэрвээ байгууллага гэсэн хэсгийг та бөглөсөн байх юм бол мэдээллүүд нь ингээд шууд гараад ирэх боломжтой. За жишээлбэл маягт 2 дээр харахад та засварлах гэсэн товчийг хараад мэдээллүүд нь ингээд чагсаалт байдлаар гараад ирнэ. Та аль нэгийг сонгоод маягт бэлтгэх гэдэг дээр дарж болно. За маягтыг харах. За энэ маань тэгээд ерөнхийдөө гар хэсэг зурхад бэлэн шууд маягт бэлтгэж байгаа гэсэн үг юм. За та энэ маягтаа Word болон PDF файлаар татаж аваад Tinder.gov дээр файлуудаа нэмээд шууд тендертэй оролцох бүрэн боломжтой байгаа. За тендерийн баталгааны хэсгийн талаар ярилцъя. Баруун дээд болон бүртгэх товчийг дараад та баталгаа авах байгууллага сонгоно. Дараагийнх нь их үүсвэртэй үүсвэргүй гэдгийг сонгоно. За баталгааны агуулга гэдэг дээрээ та тайлбар бичих боломжтой. За хавсралтаар мөн файл оруулах боломжтой. Баталгааг их байр нь авъя гэвлийн талбарыг сонгоно. За хүсэлт илгээх хэсэг гэдэг талбарыг та сонгосноор ерөнхийдөө таны байгууллагын мэдээлэл тухайн санхүүгийн байгууллагт харагдана. Тийм болохоор ингээд мэдээлэлээ та сайтар нягтлаарай хүсэлтээ илгээхээс өмнө. За тэгээ илгээх гэсэн товшийг дарснаар тухайн байгууллага таны хүсэлтчүүд очих байгаа. За тэгээ хүсэлтийн дагуу тухайн байгууллага нь тань руу хариу өгөх болно. За зээлжих эрхийн тодорхойлолт нь ерөнхийдөө тендерийн баталгааны хэсэгтэйгээ жоохон төстэй. Баруун дээд болонд нь бүртгэх товчийг дараад та санхүүгийн байгууллагаа сонгоно. За аль нэг байгууллагыг сонгоод шимтгэл суудах дансаа бичээд тэмдэглэл дээрээ та тайлбар оруулах боломжтой. За хавсралтаар файл оруулах боломжтой. Мөн хүсэлтийг илгээх хэсэг гэдгийг та сонгосноор одоо таны байгууллагын мэдээлэл тухайн санхүүгийн байгууллагт харагдана гэсэн үг юм. Тэгэхээр та мэдээллээ шалгаад эхлээд хүсэлтээ илгээх боломжтой. За хүсэлтийг илгээсний дараа тухайн байгууллагт нь таны хүсэл шууд очих байгаа. За тэгээд таны хүслийн дагуу шийдвэрлэгдэх болно. За танд амжилт хүсье, баярлалаа.